За тэгээд бүгдээрээ эзнийхээ үгийг сонсъё. Тэгээд би яг өнөөдөр нөгөө эрхээ маань энд ингээд хөтлөөд явж байгаа. Тэгээд ярьж байгааг эрхэгийн одоо ингээд эхэлж байгаа яриаг сонссон чинь эзэн яг аль хэдийн бид нартай ажиллаа хийгээд эхэлсэн байна. Тэгээд бид нараар яг өнөөдөр энд хийх гэж байгаа зүйл маань яг эзний хүслийн дагуу болж байгаа юм байна гэдгийг би мэдэрсэн. Яа тэгвэл яг одоо би залбирч гуйж агаад тэгээд эзний үгээс яг ямар хэсгийг хуваалцвал зохистой юм бэ? Яг юуг хуваалцвал зохистой вэ гэж гуйж хахад нэг хэсэгтээ нэлээд их олон янзын юм руу ингэж явсан. Тэгвэл хамгийн сүүлд эзэн хумхиж яг нийлүүлээд нэгтгсэн юм нь болохоор одоо эзнийг ирж хайх, эзнийг яг одоо бүр олж яг амьд эзэн яг одоо тэр хувь хүн буюу бурхан гэдэг. Тэгвэл тэр яг хүн шиг юм бодгол гэдэг утгаар нь яг хувьчилж тэгэж одоо олж уулзахын төлөө эзнийг ирэх тийм зүрх сэтгэлтэй байя гэдэг дээр л яг үг хуваалцмаар санагдаад байсан. Тэгээд эрхэгийн яг тэр хөтлөөд эхэлж байгаа нь яг эзний тэр хүсэл муу юм байна. Яг бит хоёр хоорондоо яриаггүй. Тэгтээ ямар ч байсан эзнийг ирж хайх тийм зүрх сэтгэлтэй олон хүн ирж байгаа юм байна гэдгийг ойлголоо. Тийм болохоор эзэн өөрийг нь ирж хайсан тэр хүмүүсийг одоо өөрийнхөө үгээр босгоосоо үгээр одоо бүр тослоод сэргээгээд гал асаагаа тавиасаа гэж хүсэж баярлж суулаа. Тэгээд би дуулал номноос Давид хааны тэр дуулалын 63 дугаар бүлэг дээр Давид хааны дуулсан дууллаас уншия гэж бодож ирсэн. Тэгээд тэр хэсгээс уншаад бүгдээр өнөөдрийнхээ үгийг эхэлье. За Давид хаан бол та нар мэдж байгаа Израилийн анхны одоо хаан Саулын дараах хаан байгаа. Гэхдээ онцлог нь Бурхны зүрх сэтгэлийн дагуух хүн гэж өөрөө Бурхнаар тодорхойлуулсан өөрийгөө. Яг тэр миний зүрх сэтгэлийн дагуух одоо Бурхны зүрх сэтгэлийн дагуух хүн эсийн хүү гэж өөрийгөө бүр аавтайгаа нэрлүүлээд Давидыг би оллоо гэж Бурхан хэлжсэн. Тэгэхээр Бурхан бид нарыг олж авдаг. Бурхан өөрөө бид нарыг олж авдаг. Ялгаагүй Давид хааныг олж ил байсан бол бид нарыг ч гэсэн олсон болохоор бид нар энд сууж байгаа. Бурхан бид нарыг сонгоод олоод авчихсан учраас бид нар өнөөдөр энд сууж байгаа. Тийм болохоор тэр олж авсан Бурханы зүрх сэтгэлийг бид нар яах гэж бидний хойноос хөөцөлдөж бид нарыг олж авсан юм бэлаа. Яах гэж бид нарыг Бурхан энэ дэлхийн хорвоо ертөнцид тэгж олж аваад мэдлүүлсэн юм бэлаа. Тэгээд өнөөдөр яах гэж бид нарыг ингэж дуудаж байгаа юм бэлаа гэдэг тэр зүрх сэтгэлийг ойлгож таних тулд Давидын одоо тэр эсийн хүү Давид тэр зүрх сэтгэлийн араас явж исэн Давид одоо яагаад ингэж их бас өөрөө бас ингэж тоогдсон юм бэлаа. Бурханд одоо өөрөөр хэлэх юм бол миний зүрх сэтгэлийн дагуу хүн гэдэг тодорхойлтыг яаж авсан юм бэлаа. Тэгээ энэ дээр бас нэлээд тогтмоор санагдсан. Тэгээд Давид хаан маань өөрөө болохоор Саул хаанаас зүхтэж нэлээд их явсан шүү дээ, тий. Цөлөөр уутанда одоо миний нулимсыг та уутанда хийгээч. Би одоо нулимсаа ингээд уут хүүдийн тийдэг юм бол одоо тэрийг дүүрхээр их хэмжээний нулимс боллоо. Би дэрэн дээрээ нулимсаа асгаруулж байна гэж хэлжсэн тэр нэгэн байгаа. Гэхдээ тэгж явахдаа Бурхныгаа жинхнээр нь та одоо улам бүр ойртож Бурхныхаа зүрх сэтгэлийг мэдэж түүний араас дуулж исэн хүн. Тэгээд тэр дуулалт номын 63 дээр ингэж юм л да. Би яг эндээс одоо тэр Давид хааны тэр одоо цөөл дагууд нуугдж явах үедээ яг тэр цөлөөр зүхтэж явах үедээ яг Саул хааны одоо тэр бөөн одоо цэрэг байгаа штэ. Тэр чинь ямар ганцхан Саул өөрөө хөөгд байгаа биш те. Бүхэл бүтэн одоо Израилийн айрамтай араас нь хөөж исэн тэр нэг л хүнийг барьж алахын төлөө хөөж улайран явж явах тэр үед Давид хаан энэ дуулалыг дуулсан юм байна. Тэгээд энэ дуулалын талаар бүгдээрээ дуулалыг уншаад тэгээ энэ өнөөдөр надад ямар хамаатай байна. Бурхан бас надад яг Давидын өмнөөс би бас ингэж дуулах юм бол ингэж дуулах юм надад байна уу те. Миний зүрх сэтгэл яг ийм байна уу гэж бүгдээрээ өөрийнхөө зүрх сэтгэлийг Давидын зүрх сэтгэлтэй давхцуулаад харъя. Яг одоо би Давид шиг ингэж өөрийн болгоод энийг уншвал би хэлэх нь үү те. Тэгээ одоо эндээс уншия бүгдээрээ. За Бурхан та миний Бурхан. Би таныг эртлэн хайх болоо. Усгүй хуурай ангамл газарт сэтгэл минь танаар цангаж бие махбод минь таныг хүсэн тэмүүлж байна. Таныг би ариун газарт хайсан. Таны хүч, таны алдрыг харсан. Учир нь хайр инрэлт нь ам амьдралаас илүү. Уруул минь таныг магтана. Ийхүү би амьддаа таныг магтана. Таны нэрээр би гараа өргөх болно. Чөмөг өөхөнд юм шиг сэтгэл минь сатгалан бөгөөд ам минь баясгалан туруулаар магтаалуудыг өргөнө. Шүнжин таны тухай тунгаан бодохдоо орондоо таныг би дурсан санана. Учир нь та миний тусламж бөгөөд таны жигүүрийн дор би баясгалантайгаар дуулна. Сэтгэл минь танаас зурчээ. Таны баруун мотор намайг түшиж байна гэж хэлсэн байна.
За яг ингээд алагдах гээд хөөгдөж явах үедээ уруул минь баясгалант одоо магтаалыг өргөн баясгалантайгаар би таны чигүүрийн доор дуулна гэж юм л да. Сэтгэл минь танаас зуурсан, таны баруун мутар намайг түшиж байна гэж хэлсэн. Амин яг одоо ингээд бүр баригддгийн даваан дээр явж байхад таны баруун мутар намайг түшиж байна гэдэг итгэл Давид хаанд байжсэн. Тэгээд нэрээр нь гараа өргөөд залбирахад чөмөг өөх эдсэн юм шиг тийм цатгалан сэтгэл надад төрж байна гэж хэлж байсан. Тэгээ ийм их сайхан хүсэлтэй, тэмүүлэлтэй. Тэгээ сэтгэл минь танаар цангаж байна гэж юм л да. Усгүй хуурай ангамл газарт байгаа юм шиг тэг сэтгэл минь танаар цангаж байна. Бид нар яг ингээд ус уухыг хүсэх ам маш их цангасан үед ерөөсө үнэхээр их хүсэмжилж усыг уудаг. Тэгээ би одоо яг энэ ус айгүй цангаж байгаа дууж байгаа дүр төрхийг санахад хүүхэд байхад бид нар ингээл гадаа тоглоод зуны наранд маш их тоглоно л доо ерөөсө цангахаа мэдэхгүй л тоглож чинь. Бидний үеийн хүүхэд ахуй цагт бол ямар тоглоо суух гар утас байсан биш, үзээ суух зурагт байсан биш те. Тэр байтугай нэг одоо энэ хуванцар тоглоомч байгаагүй шүү дээ. Бид нар аягны хилтерхий чулуу түүж тоглодог байсан. Яг тэгж цангатлаа гадаа гүүж тоглолчвол хар ирчээрээ гэрлүүгээ гууж орж ирэл шангаар ус утгаж аваад цүл хийтэл залгилдаг байсан. Яг тэгвэл цангахаа мэдэхгүй тоглоод эцэст нь цангасны дараа тэр усыг уухад тэр ус шиг сайхан юм байхгүй. Тэр ус шиг ямар гоё юм бэ? Ямар энэ ангасан энэ хоолой амыг яаж гоё норгож ийна тэгж баярдаг. Тэгвэл бидний сэтгэл бурхнаараа яг тэгж цангаж тэмүүлж бид нар эцнийхээ үгийг ирж хайж байна. Бид нар бурхантайгаа харилцахдаа тий бид нар бурхантайгаа харилцахдаа яг амьд хүн мэтэр яг амьд нэгэн одоо бит бодгол миний хажууд байж байгаагаар би тийм оршихуй дотор би бурхантайгаа харилцаж гин үү тийм ээ энэ талаар яг Давид бол яг ийм байдлаар бүр ерөөсөө шууд харилцаж исэн тэр нэгэн байгаа. Тийм болохоор одоо чөмөг өөх эдсэн юм шиг гэд бүр яг тийм харилцаатай байхад хүний мэдрэмж ямар байдгийм бэ гэдэг тэр юмыг гаргаж ирж байгаа. Хүний сэтгэлийн мэдрэмж тэр их ойр дотны харилцаан дотроос ямар мэдрэмж бий болдгийг. Бурхныг олсон хүн ямар байдгийг. Бурхантай яг жинхнээсээ ингэж бодтоор ингэж хувийн харилцаанд орж байгаа хүн яг ямар байдгийм бэ? Тийм байдлаар залбирахад хүнд ямар сэтгэл төрдөг юм бэ? Тэ? Ярихад бурхантайгаа залбирах гэхээсээ илүүтэй ярих гэж хэлж болно л доо. Ярихад ямар байдгийг. Тэгээ энэ дээр бас нэг дуудлын 42 дугаар бүлэг дээр Корогийн хүүгүүдийн дуулсан дуудлага. Энэ болохоор бас одоо ус хүсэж байгаа юм шиг гэдгээр яг саяных шиг одоо бид нар цангасан бууг ус үсгийн адилгээ дуу байдаг шүү дээ тий. Бид нар Магдалины дуу эзэнтэй яг энэ дууг өргөдөг байгаа. Энэ маш их гоё дуу байдаг. Тэгээ энд ингэж юм л да энэ номоор хийсэн байгаа. Дуудлын 42 дугаар бүлгээр бууг урсгал усыг хүсхийн адил бурхан таныг сэтгэл минь хүснэм. Амьд бурханаар сэтгэл минь цангамуй. Би хизээ явж бурханд бараалах вэ? Хүмүүс надад чиний бурхан хаана байна гэж өдөржин хэлэхэд нулимсан минь өдөр шөнөгүй миний хоол болов гэж юм л да. Тэгэхээр хүмүүсэд ам асуулгаад чиний тэр шүтээд байгаа итгээд байгаа бурхан чинь хаана байгаа юм бэ гэж хэлэхэд ч гэсэндээ уйлаад нулимсан дүүржсэн ч гэсэн бурханаасаа холдохгүй зуурахыг л бид нар мэдэх ёстой. Давид хэлж байна. Би миний сэтгэл минь танаас зуурсан гэж. Сэтгэл минь танаас зуурсан. Би жигүүрийнт нь дор баясгалантай байж чадна. Ямар гуниг, ямар гашуун харамсалтай юм миний амьдралд иржсэн ч гэсэн таны жигүүр дор би хамгаалагдах болно. Миний уруул баясгалантайгаар таныг магтах болно. Ийм харилцаа бид нар дунд байна уу гэж би өөрөөсөө бас өнөөдөр нэг асуух цаг юм байгаа. Бүгдээрээ би ч гэсэн асууж байгаа. Би өөрөө энэ зүйлийг бэлдэж байхдаа эзэн минь яг энэ Давидын энэ зүрх сэтгэл шиг би яг ингэж таныг ирж гин үү? Үнэхээр танаар би цангаж гин үү? Эсвэл би зүгээр л нэг унших ёстой гэд би энийг унших ёстой шүү дээ. Би энийг хийх ёстой шүү дээ гэж би хийж гин үү? Тэгээ би яг эрхийн маань нэг 7 хоногийн өмнө цуглаанд анхудаага нэг удаан завсарлаж явж байгаад ирчээд хөтлж явахдаа хэлжсэн тэр үг одоо ч надад бүр инэрлэгийн нүдэнд инэрлээ харагдаад үзэгдээд байна л да. Тэр юу гэж нэхэр юу гэсэн нэг аав руугаа хурж ирээд уг нь аав нь бол байгаа ш. Өөртөө цуг байгаа, өөрт нь үйлчлээд юм хийж өгöd байгаа, хоол унд авч өгöd байгаа. Тэгээд ах чинь аав би таныг санаад байна гэж хэлсэн тэр үг. Аава би таныг санаад байна. Тэгвэл хүн харилцаа гэдэг юм яг жинхэнэ дотны харилцаа байхгүй бол дэрэгдээ сууж байгаа цангадаг явдал бас байдаг байна. Дэрэгд нь байж байгаад сандаг явдал байдаг байна.
Хажууд байж хахад хань ижлээч гэсэн санаад байдаг явдал байдаг. Гэр бүлийн хоёр хоорондоо харилцаа тиймхэн болоход сандаг шүү дээ. Би хараад байгаа хэрнээ, би оршихуй дотор нь хажууд нь байгаад байгаа хэрнээ би нөхрийгээ санана, би эхнэрийгээ санах тийм явдал байж болно. Тэгвэл бурхан яг адилхан, яг л хүн шиг. Яагаад бурхан та биднэр сэтгэл зүрхийг өгсөн бэ? Бурхан өөрийнхөө сэтгэл зүрхийг биднэрт өгсөн. Бурхан өөрийнхөө оюун ухааныг биднэрт өгсөн. Бурхан өөрийнхөө тэр бодол санааг, боддог, сандаг, сэтгэдэг, ухаардаг, баярладаг тэр сэтгэлийн бүх хөдөлгөөнөө биднэрт өгсөн. Яах гэж тэгсэн гэхээр яг л үнэндээ харилцах гэж. Яг л та бид нартай ойр дэрэгдээс бүр ингэж зүгээр нэг одоо эрхээ хүүдээ нэг хоолыг нөхчөөд өөр жижигхэн айлын жоохон хүүхд рүү анхаарал тавиад яваад байсан шиг биш. Бүр анхаарал нь бүр яг ингэж нэг төвлөрч харилцах, бүр чин сэтгэлийн ийм харилцааг бурхан биднээс хүсэж байгаа. Бид нарыг яг тэгж эрж тэмүүлж өөрийнх нь тэр оршихуй дотор орж ирж суугаасаа гэдгийг л хүлээж байгаа. Тэгвэл бид нар өнөөдөр яг ингэж эзэнтэйгээ харилцах харилцаа хэр зэрэг байна вэ? Бид нар хэдэн удаа эзэнтэйгээ өдөр ингэж ярьдаг юм бала? Хэдэн удаа яг л эсвэл бурхан маань хурж ирээд содноо чамайг би санаад байна гэж эрхээгийн тэр хүү хэлж байгаа шиг хэлэхээр тийм хажууд байгаад тахт нь би өөр юм руу, өөр айлын хүүхэд харж агаад анхаарж исэн шиг би өөр юм руу анхаарад яваад байна уу? Миний ажил дээр анхаарал минь байна уу? Миний одоо тэр юу байдгийг өнөөдөр надад тулчаад байгаа тэр одоо мэрэгжил мэдлэг байд юм уу? Миний сурах мэдэх байд юм уу? Миний юу байдгийг бусад юм руу би анхаарад байна уу? Эсвэл би бурхан дээрээ үнэхээр анхаарлаа хандуулсан чигээрээ байж чадчихэв үү? Би нэг хүнтэй уулзаад өнгөрөхдөө ч гэсэн бурханаа санаж байгаа тэр хүнтэй уулзаж чадчихэв үү? Тэр бурханы оршихуй дотор би явж байгаа тэр хүнд нэг тэр оршихуйг би дамжуулж чадчихэв үү? Эсвэл тэр оршихуй надад байхгүй байна уу? Ийм зүйлийг би бүр ингэж тунгааж дахиж нэг сайн бодмоор санагдаж яг энэ зүйлийг уншаад бэлдээд ингэж сууж байхдаа би өөрийгөө зөндөө хийсний өмнө ингэж зүрхээ нээж шалгалаа. Тэгээд би алдагддаг юм байна. Нилээх алдагдaltaй. Хаяа нэг гүйж орж ирээд аваа би завгүй гүйж шүү. За яг хоёлаа одоо нэг хоёрхан үс олчих. Тэгээд би тийшээ явж байгаа дараа нэг тантаа уулзчихна гэдэг хандлагаар гүйж яваа маань арай л их болчиход байгаа мó гэдэг тийм зүйл над дээр байсан. Би өөр дээр ингэж үзэхэд бурхан намайг санаалдаа л хөөр хийн. Би чамайг санаад байна оо содноо чи тэгээд намайг анхаарахгүй л байна да гэд ингэж хажуугаас ажиглаад суугаад байгаа юм шиг. Намайг дагаад өрөвдмөр намайг дагаад яваа юм шиг. Хажууд минь нэг гарч ирээд, урд минь нэг гарч ирээд, энд минь нэг гараад. Яагаад тэгэхээр бүр болохгүй бол анхаарлыг татахын тулд бурхан бас янз бүрийн юм хийдэг. Би тэгээ сүүлийн үед өөртөө тохиолдож байгаа энэ одоо янз бүрийн осол мосол тэгэл янз бүрийн юм тохиолдоод байна л. Гэхдээ бүр арга ятахаар бурхан нэр хөөш чи намайг хараад өгөөч гэж ингэж байгаа юм биш байгаа да гэдэг бодол хүртэл надад төрж исэн. Яагаад тэгэхээр би бас л хүүхдийн жишээнээс авъя. Манай цуглааны нэг гишүүний гэр бүлийн хоёр байдаг тэдний нэг хүн хөөх юмт намайг гайгүй таньдаг болсон юм шиг байгаа юм. Тэгээд өөрөө хаяа нэг ирдэг нөгөө гэр бүлийнх нь хаяа ирэх болохоор хаяа л ирэх юм л да өөрхийн хүүхд чамаар өөрөө дангаараа гүгэд ирж чадах ш. Тэгээд яг ирсэн үедээ миний урд ирж хагаад хөөе би ирсэн шүү гэж ингэдэгий. Би ирсэн байгаа шүү гэд над руу ингэдэг байхгүй. Тэгэхээр хүүхэд тийм хөөрхөн штэ яг л хүүхдийн бид нарыг хүүхд чиг итэг гэдэг байгаа маань тийм л учиртай юм л да. Тэгэхээр бурхан харин хөөе би энд байна, хөөе би энд байна чи намайг харж гин үү гэд хаяа нэг бас ингэчдэг юм биш байгаа бид нар л. Заримдаа хөөе эндээс маань нэг татдаг юм биш байгаа гэж хүртэл би бодлоо л доо. Тэгээ ямар ч үйл байсан би бурхантайгаа сэтгэл зүрхний харилцаатай байна гэдэг бол үнэхээр бидний итгэлийн амьдралын хамгийн уг сурвалж бидний итгэлийн амьдралд бид нарыг хүчжүүлэх, бид нарт тос болох, бидний хүч оруулж одоо машинаар юм бол бидний одоо моторт бензин болж өгөх, хөдөлгөж өгөх, одоо бид нарыг зүтгүүр болох тэр хүч маань энэ харилцаан дотроос ирэх болохоос биш өөр ямар нэг юмнаас ирэхгүй гэж тэр бол ойлгомжтой байгаа. Тэгээд би Давид хааны яг энэ эзэнт хандаад дуулж исэн энэ дуулыг уншихаар үнэхээр гайхамшигтай. Тэгээд энэ дээр юу гэж яах нэхээр Давид бол ерөөсөө яг л одоо нэг тийм гал халуун гэж одоо тодорхойлох юм да. Гал халуун тийм сэтгэлтэй. Маш их айхтар эрчтэй, хүчтэй тийм хүн явсан юм шиг байгаа. Тэгээ бид нар нөгөө нэг Голиатын эсрэг тулалдсны та нар санаж байгаа бах тий. Баг хүүхэд байсан. Тэгэхэд нэг 17, 8 орчим настай байсан баха гэж судлаачид үздэг юм байлээ. Бага л ямар ч л байсан цэргийн алманд явах тийм нас болоогүй байсан юм шиг байгаа. Аавынхаа хоныг хариулаад дайн тулаан болж хахад аавынхаа хоныг хариулаад явж идэг штеп. Тэгээд яг тэр Голиатыг яг нөгөө бурхны амьд бурхны хүүхдүүдийг доромжлоод байхад нь сонсчоод шууд тэрөөсөө урагшаа тэр гүүж гарч ирээл. Өө энэ амьд бурхны хүүхдүүд бид нар энэ амьд бурхан байхгүй энэ Филист хөвчөндүүлээгүй Филист түүнээс айж ах юм уу? Али би тэрнтэй чинь тулалдъя гэд үсэрч гарч ирж идэг. Шууд үсрээд гарч ирдэг. Тэгээ тэр бол үнэхээр бурхантай хамт байгаа хүнээс гарах тийм л үйлдэл.
яг бурхантай хамт байгаа хүнээс гардаг үйлдэл гэж би ойлгож байгаа. Тэгээ энийг би бас ахаад өөр нэгэн хүнийг бодлоо л доо. Давидтай адилхан бас нэг өөр нэгэн хүн, шинэ гэрээний үеийн хүн, Паул элчийг бас бодож байгаа. Паул элч бол бас ийм нэгэн гал халуун. Заримдаа бүр галзуу солиотой гэж хүнд хүртэл хэлүүлж исэн тийм хүн байгаа. Тэгээд Үйлс номон дээр Паулыг одоо хурж ирэхэд нь Паулыг байцаадаг штэ, тэд нэр одоо шоронд хорчоод байцаагаад байдаг. Тэгээд нэг итгэгч биш хүн Паулд хэлж байгаа. Юу гэж юм гэхээр одоо таны их эрдэм мэдлэг ном чинь таныг бүр галзууруулчихжээ. Та солиорчч гэж хэлж исэн. Тэгэхээр яг эзний оршихуй дотор эзнийг таниад тэр амьд эзний оршихуй дотор явж байгаа хүн заримдаа оршихуйгүй хүнд ч юм уу сүнсгүй хүнд солиотой хүн шиг, галзуу хүн шигч харагдаж байж магадгүй юм шиг байгаа юм. Тэгээ би Паул элчийн тэр юу бодож исэн. Тэгээд энэ Үйлсийн 26-гийн 24 дээр хэлж гин. За би эндээс уншия. Ингэж хэлсэн. Паулыг өөрийгөө өмгөөлийн ийхүү ярьж байтал Фест чанга дуугаар Паул чи солиорчээ. Их эрдэм ном чинь чамайг галзуу болгожээ гэж хэлсэн гэж байгаа. Их эрдэм ном чинь чамайг галзуу болгочихжээ гэж. Солиорчжээ гэж. Яагаад Паул элчийг ингэж хэлсэн бэ гэхээр Паул элч бол өөрөө нэрэн галзуу юм шиг тэгж эрчтэй явж исэн. Үнэнхээр бид нар одоо Үйлс номыг үзэж байгаа шүү дээ. Паул гэдэг нэртэй болохоос өмнө Саул гэдэг нэртэй байж байхдаа эзний хүмүүсийг Христийнхнийг хавчиж явсан нэг шүү дээ. Хавчиж исэн. Христийн гэдэг хүмүүсийг бариад шоронд хорно гэд Дамаск орох замд явж байхдаа анх одоо зам дээр Дамаскын зам дээр эзэн өөрийгөө түнд илчилснээр ерөөсөө Паулийн амьдрал шинэ эргэлт, ерөөсөө шинэ үе, шинэ хүний амьдрал эхэлсэн байгаа. Яг тэр Дамаскын зам дээр гинт тэнгэрээс дуу гараад хурц гэрэлтэл тэгэл Паул газар хөсөр унахаас өөр аргагүй болж эзний тэр оршихуйн гэрэлд цохигдож унахтаа эзний дуу хоолойг сонсоод эзэн та хинбэ гэж асуусан. Тэгж асуухт нь би чиний хавчиж мөшгöd байгаа Назарын Есүс Христ байна гэж хариулсан. Тэр цагаас Паул эзэнтэй учирч эзнийг хувь хүн яг амьд юм бэ. Энэ миний хавчиж мөшгöd яваа Есүс гэдэг чинь амьд юм байна шүү дээ. Амьд байгаа юм байна. Хүн маягаар одоо бодгал маягаар оршдог амьд хүн шиг юм байна. Надтай харилцаж гин гэд харилцаанд орсон байгаа. Яг үнэндээ бол амьд Есүстэй харилцаанд яг тэр Дамаскын зам дээр орсон. Ерөөсөө Есүстэй амьд харилцаанд орж уулзсан хүн бол хизээч тэр харилцаанаас холдохыг хүсэхгүй. Яг тэр харилцаан дотор л явахыг хүснэ. Ягаад гэвэл тэр харилцаа гайхамшигтай. Тэр гайхамшигтай амьд эзний тэр оршихуй хүнийг өөрөө ирэхгүй татдаг. Би чамайг хайрын уяагаар уйнаа. Хүний уяагаар биш, би хайрын уяагаар чамайг уйнаа гэж хэлдэг шүү дээ эзэн өөртөө. Тэр бол Есүсийн оршихуйн тэр хайрын тэр их хайраараа оршиж байгаа тэр оршихуйн уяа байдаг. Тэгэхээр Паул элч тэнд уулзсан учраас ахаад өөрийнхөө явж исэн замаас 180 градус эргээд нөгөө тийшээгээ хавчиж мөшгөж исэн Есүсийнхэнтэйгээ нийлээд Христийнхэнтэйгээ нийлээд улаан галзуу мэтэр явсан цаг үеүүдийг бид нар Үйлс номон дээрээс үзэж байгаа. Тэгээ Паулийн 3 аяны тухай бид нар ярьж исэн тий. Тэгэхээр Паул элч хаанаас тэр их хүчийг аваад тэгж аялсан юм бэ? Тий? Хаанаас тэр хүч нь гараад исэн? Хаанаас тэр хүнд галзуу солиотой гэж дуудуулах гэдэг тэр хүч гарч исэн юм бэ? Бас эсвэл заримдаа галзуу солиотой гэж хэлмээр тэр ойлгомжгүй юм шиг, утгагүй юм шиг хүнийхээр юм бол байхгүй юмны тухай амьд байна гэж ярьж байгаа тэр зүйл нь тэднэрт ойлгомжгүй учраас солиотой гэж хэлж исэн байж магадгүй. Тэгээд тэр юу гэж юм гэхээр Паул элч одоо тэр гарч исэн хүчийг яг би бас ингэж уншиж үзлээ л дээ. Тэгээ одоо яг олон дахин хэлцэн л байдаг л да. Тэгээд одоо тэр нь яг дахиад уншаад бодохдоо зэрэггүй энэ их хүч нэрэн Паулаас хаанаас нь гараад исэн юм бэлээ. Энэ их хүсэл, энэ их одоо энийг хөтлөж байгаа тэр хөдлөгдөг хүч нь хаанаас гараад идэх юм бэлээ гэж бүр гайхаад байгаа юм л да. Тэгээ тэрний үг гэхээр өөрөө ингэж хэлж ийсэн. Өөрөө одоо хэлж ийн л да. Сайн мэдээний төлөө би энийг 2 дугаар Коринтын 11-ийн 24-өөс 28-ын хооронд уншиж байна. Сайн мэдээний төлөө өөрийн амийг юм чинээ бодохгүй явж исэн байгаа. Тэгээ ингэж байна. Би 5 удаа 39 ташуурдуулж, 3 удаа усан онгоцны сүрэлд ортож, 1 удаа чулуугаар чулуудулж байсан гэж хэлсэн байна. 1 удаа чулуугаар чулуудулсан. Ахин дахин аялахдаа гол усны аюул, дээрэмчдийн аюул, овг нэгтний аюул, харийнхны аюул, хот дах аюул, цөл дэх аюул, тэнгис дэх аюул, хуурамч ах дүүсийн дунд байх аюул гэд ийм олон аюулуудын дундуур явж исэн гэж байгаа.
5 удаа 39 ташуурдуулсан. Нэг удаа чулуугаар цохиулаад үхсэн гэж хэлж болондоо ер нь үхсэн гэж тогдоор аваач хийсэн шүү дээ. Усан онгоцны сүрд 3 удаа орсон. Гүн их усан дотор хүртэл байж исэн гэж хэлж байгаа өөрөө. Усан онгоцны аюулд ороод. Зүдэл зүтгэл дараа дарамт байнгын нойр дутал, өлдөл, цангал, үргэлжлэн мацаг барих, ноорол, нүцгэрэл, даарал, хүрэлт байсан гэж хэлж байгаа. Ингэж явах шалтгаан Паулд юу байсан юм? Ингэж явдаг хүч нь хаанаас нь гарч исэн юм? Ямар юмны төлөө гэж ингэж яваад исэн юм? Гэт ингэж бодохоор энэ хүн бол үнэхээр бас галзуу гэж хэлэхээр тийм дайчин. Өстой галзуу. Би бол галзуу гэдгийг өстой баяр хөөртэй талаас нь хэлж байна л да. Чи галзуурчиж гэдэг утгаас нь биш. Галзуу юм шиг явж байгаа тэр агуу гайхамшигтай хайрын тухай галзуу хайр гэж хэлж баг болмоор юм шиг байна. Тэр талаас нь Паулыг харж байгаа. Тэр хаанаас гарч ирсэн гэхээр Дамаскын замд Назарын Есүс би байна. Чамайг хавчаад байгаа чиний хавчиж мөшгөөд байгаа Есүс би байна гэж Есүс хувхан маягаар өөрлөн хурж ирээд хувьчлаад өөртөө нь уулзсан тэр уулзалтаас энэ хүч гарч ирсэн гэж боддог. Тийм учраас энэ л хүчээрээ энэ амьд Есүстэй дахин амилсан Есүстэй уулзсан учраас дахин амилсан Есүсийг өөрөө бүр тэгж барин 50 гараа уулзаа дуу хоолойг сонсоод тэр Есүсээс үүрэг даалгаврыг авсан учраас Паул илч тэгж их хүчтэй, тийм их зоригтой, тийм их итгэлтэй, шантралгүй, цөхрөлгүй явдаг байсан юм байна гэж ойлгож байгаа. Тэгээ Давид хаан бол бас нэг галзуугийн нэг нь мөн галзуу гэж хэлж болохоор одоо тэр бүхэл бүрэн зэвсгэлтсэн тэр айхтар бүрэн бүтэн одоо олон жилийн дайн тулааны одоо дайчин ир зоригтой, туршлагатай тэр одоо Голиат гэж бас хүнээс ч өндөр хамаагүй өндөр агуу авраг биетэй тэр бүрэн зэвсгэлсэн хүний эсрэг 5 мөлгөр чулуутай 10 хэдхэн настай хүүхэд одоо манай энэ Мишелээс нэг хэдхэн ахал хүүхэд биш одоо баясаагаас нэг бараг л эднэрийн үе байсан. 5 мөлгөр чулуутай тэр хүний өөдөөс гараад үсэрч очих хүч нь хаанаас гараад ирсэн бэ? Тэр их итгэл зориг хаанаас гараад ирсэн гэхээр яг тэр бурхантай учирсан учрлаас нь л гарч ирж байгаа. Тэр бурхантай хувийн харилцаанд тийм их ойрхон байсан учраас тэр бурхантай тэгж найдаж байгаа учраас тэгж итгэж чадж байгаа учраас л тийшээ үсэрч гарах хэмжээний тийм хүч гарсан байгаа. Тэгээд Голиатыг зүгээр ганцхан мөлгөр чулуугаар туханд нь цохож алаад ялж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид нар тэгвэл энэ зүйлийг өөрлөгөө татаж авчирья. Бидний өнөөдрийн үе дээр тэгвэл одоо тэр хэдэн тохоо өндөрч гэдэг үлээ тэр одоо бараг 2 м гаруй хүн байсан юм шиг байгаамаа хэмжээ. Тийм өндөр хүн бидний өмнө ирээ зогсоогүй өнөөдөр зэвсгэлсэн тийм хүнтэй бид нар тулдах хэрэг өнөөдөртөө гараагүй байгаа. Бид нартай өнөөдөр усан онгоцны аюулд ороод далайгаар аялал салхишуурганд өртөөл далайн давлгаан дунд шидэгдээд яваа тийм юм бид нартай өнөөдөртөө тохиолдоогүй. Бид нар өнөөдөр Паул илч шиг шоронд баригдаж хоригдоогүй байгаа. Бид нар өнөөдөр тэр 1-р зууны үеийг бодох юм бол асар их хөгжилтэй, дэвшилтэй, шинжлэх ухааны техникийн өсрөнгөө хөгжлийн хурдацтай үед амьдарж байгаа. Өнөөдөр бид нар гар утастай, өнөөдөр бид нар компьютертай, өнөөдөр бид нар нисэх онгоцтой, өнөөдөр бид нар хаанаас л хаа хүрвэл өнөөдөр энд байж хахад маргааш гэхэд Америкт сууж хахад дэлхийн нөгөө бөөрөнд очих хэмжээний тийм хурдан техник хөгжсөн юм үед бид нар өнөөдөр амьдарж байгаа. Тэгвэл өнөөдрийн бидний зовлон юу юм бэлээ? Өнөөдрийн бидний бурхан руу харилцаатай айгүй ойрхон байгаад бурхан руугаа гүгээд байхад саад болоод байгаа юм юу юм бэ? Ямар юм бид нарт одоо саад болоод байгаа юм бэлаа гэж бодож үзлээ л дээ би. Залбирж хагаад. Тэгээд үзэхэд бол за бидний саад бэрхшээл гэдэг бол өнөөдрийн их ажил төрлийн ачаалал юм шиг байна. Дэндүү их одоо ажилтаа нэг хүн 2 ажил, 3 ажил энэ төр хийж амьдарч штэ өнөөдөр зарим маань. Чадах ятгаараа марчидл 4 мөчөөс хавлуулж иж өнөөдөр амьдарч байгаа. За сурж байгаанууд нь болохоор өнөөдөр илүү их гайхамшигтай хурдан сайн сурахгүй юм бол бидний амьдрал хэцүү шүү гэдэг тийм даалгавартай шахуу шаргуу сурж байгаа. За завгүй л юм байна л да бидний нэг том саад бол завгүй байдал. Өшөө нэг саад нь юу вэ гэвэл за ядахнаа нь одоо би бурхны оршихуйд орно гэдгийг юу гэж ойлгож байна гэхээр би бурхныхаа нэг хүнтэй уулзахыг ч гэсэн би бурхны оршихуй гэж үзэж байгаа. Би өнөөдөр наакатагаа гудамжинд ч юм уу нэг газар тааралдаад нэг хэдэн үг солиод авах нь би бурхны оршихуй дотор орж ийна гэж би өөрийгөө ойлгож байгаа.
Бурханыхаа нэг хүнтэй би энэ бүлийнхээ нэг гишүүнтэй уулзахдаа би тэр хүнээс хүч зориг авдаг. Би тэр хүнээс Бурханы оршихуйг мэдэрч би авч цэнгээ авдаг. Тийм учраас би өөрийнхөө нэг гишүүнтэйгээ уулзаад авахыгаа би Бурханы оршихуй дотор орж ирж байна гэж ойлгож болно гэж үздэг. За би өнөөдөр арай илүү ахих юм бол би өнөөдөр нэг гэрийнхээ бүлгийн цуглаандаа гүүгээд ирж байгаа маань нэлээд том оршихуй дотор ороод ирж байгаа юм. Олон итгэгч хүмүүсийн тэр эзэнтэй байгаа оршихуй дотор би орж ирж байгаа. Тэр бол миний бас нэг хүсэх зүйл. Бурхан руугаа тэмүүлж байгаа нэг зүйл мөн гэж үзэж болж байгаа юм. За бүтэн сайныхаа цуглаанд хүрж ирэх юм бол бүр олон ах дүүсийнхээ дунд оршихуй дотор би эзнийг магтах нь байна шүү дээ. Би оршихуй дотор тэр их оршихуй дотор үгийг сонсох нь байна. Тэгээ энэ лүү явхад саад болдог юм юу вэ гэхээр манайхаа одоо сүүлийн үед айгүй их цөөхөн байгаа л та. Хүмүүс маань одоо сандалнууд маань хоосон. Тэгээл хүмүүс маань цөөхөн. Тэр маань ирээгүй, энэ маань ирээгүй гэд тоолдгийг. Би тэгээд тоолж явахдаа эхлээд өөрөө тоолоод байна гэж бодоол өөрөө л тооцоолол өөрөө л тоолоод байгаа юм байна гэж бодсон чинь би одоо тэхгүй байгаа шүү дээ. Бурхан тоолж байгаа юм байна. Надаар дамжуулаад бурханы сэтгэл нь юм байна тэр нь. Хэм маань ирээгүй байна гэд тоолж байгаа юм байна. Тэр ирээгүй байна гэд бурхан тооцоогоо гаргаж байгаа юм байна гэж би баг одоо бодох гээд байгаа. Ягаад гэвэл миний сэтгэлээр дамжаад бурхан ажиллаа хийн шүү дээ. Та нарын хүний бүрийн сэтгэлээр дамжаад бурхан ажиллаа хийн. Та бидний бодлоор дамжаад бурхан ажиллаа хийн. Бурхан бие биенийг нь бодуулж өгнө. Тэгэхээр одоо түгжээ гэдэг нэг том саад хоёр дахь нь байна гэж би бодож байгаа юм. Одоо холоос явж гинэ гэдэг нэг саад тэр чинь яад ингэхээр холоос явахаараа түгжээнд орчдөг. Тэгээд автобусны түгжрэл, унааны түгжрэлд ороод гацаж хожигдоод талаас нь ороод суухаар юу хөвдөө боли яамаа өнөөдөр ч өнгөрчтэй талд нь суух байхаа гэд яваад өгдөг нэг аюул байгаа юм шиг байна. Эсвэл хожигдоод ч гэсэн яг орж ирдэг нь бас сайн л да. Хожигдож байгаа ч гэсэн ороод ирж байгаа нь бас овоо. Замаасаа буцдаг ч хүн байд юм шиг байна. За боли одоо тал нь цаг нь өнгөрчлөө одоо. Эсвэл гарах гэжсэн өнөөдөр өнгөрчих. Одоо өнгөрцөө. Одоо бол би бүтэхгүй. Боли гэдэг юм байх шиг байна. За тэгээд янз бүрийн юм байна л да. Зүгээр би хамгийн тэргуунд бодогдсон юм бол за завгүйдл юм байна. Ажилтай айгу завгүй гэдэг байгаа тэр амьдралын ачаа дарамт юм байна. Хоёрдугаарт нь. За тэр түгжээ, автобусны түгжээ гэдэг юм, замын түгжээ гэдэг юм байгаа юм байна. За гэр орных нь итгээгүй байгаа явдал нь бас нэлээд цаашаа зулгаадаг юм байт юм байна. Босоод нөгөөдөл нь юмд явдаг юм чинь тэгэл сайхан найрж исэн чинь нэг мэдхэд цуглааны цаг өнгөрсөн. За гэрээрээ цуглаанд итгэдэг улсууд бол явна шүү гэж бие бинийгаа уриалж байгаад нэг юм аваад гардаг юм шиг байгаа юм. За ингээ гих мэтэр бодоод байвал бид нарт бас саад их байна. Нилээ их саадтай байна. Гэхдээ яг энэ саадуудыг Паул элчийн орж исэн саадтай харьцуулаад үзье бүгдээрээ. Паул элч одоо тэр сайн мэдээг хүргэхгээ явж байхад нь тохиолдож исэн одоо бурхны хүмүүстэй уулзах гээд тэднийг цэнгэлэх гээд нөгөө явж исэн аяныхаа замаар буцаад явдаг штэ. Антиохын чуулган, Галатын чуулган, Коринтын чуулган гээд явж исэн баг. Тэгээд явж байхад нь саад болоод исэн тэр юмнуудтай би өөрийнхөө саад болоод байгаа юмнуудыг харьцуулъя. За нэгдүгээрт бид нар бүгдээрээ бодъё л та. Орон зайны хувьд ямар байгаа юм бэ? За ямар ч байсан бид нар нэг хот дотроо л явж байгаа. Нэг л хот дотор явж байгаа. Бид нар далай тэнгисийг алгасаад гатлаад нөгөө нэг улсын хот руу яваагүй. Бид нар Улаанбаатараас хөдөө рүү гараагүй. Бид нар зүгээр л Улаанбаатар хот дотроо л явж байгаа. Хэдий түрүүний яриад байгаа юм чинь Паул элчин явж исэн аянтай харьцуулах юм бол гайгүй богинохон. За яг хөө түгжирдэгч гэлээ гэсэн хурдан унаатай бид нар яваагүй ямар ч байсан. Гэх мэтэр ингээд бодохоор иш өчөөхөн юмн дээр бид нар тэгэлдэг юм биш байгаа да гэдэг нэг тийм зүйл би зүгээр өөрөөсөө л яаж байгаа. Зүгээр миний хувьд бол яг хөө мэдээж би одоо анхан итгэсэн цагаасаа л хойш бурхан гэж гүйсэн. Ямар сайндаа одоо манай дүүнер тэгдгийг заримдаа намайг бас урамшуулж байгаа нь тэр намайг надад урам болдго юм л да. Ажаа гэдгийг манай дүүнер намайг ажаа гэд дууддгийг. Тэгээ уцаар ярьж яснаа тэгж байгаа нэг дүү маань. Ажаа таа ч аргагүй маа бид нар тэгж байгаа. Ажаа ч аргагүй маа. Бурхан гээл нүдэ бүлтгэнүүлэл гүүгээд байдгийг. Бурхан гээл нүдэ бүлтгэнүүлээд гүүгээд байгаа амтныг бурхан бас хардгал юм байна гэж хэлж байгаа юм. Нээрэн тэр чин миний хувьд бол итгэсэн цагаасаа хойш би бурхан гэд гүйсэн. Тэр л ирчээрэл гүйж байгаа гэж би боддог. Тийм болохоор цуглааныг ямар нэгэн одоо тийм түгжээ юм уу? Холын газраас гэдэг юм уу? Одоо өнөөдөр би нэг тийм хүнтэй уулзах ажиллаар гэдэг юм уу? За тэр хүн манад ирэх гэж байгаа гэдэг ажиллаар юм уу? Цуглаан таслана гэдэг юм бол надад байдгүй. Миний ойлголтын дотор тийм юм байдаггүй. Хин нэгэн хүн надтай одоо 11-р хороолд байхад орж ирэх гээд хаалгард үүдэн дээр тулж яхад би за уучлаарай би одоо яг гарж ийн би цуглаандаа гарж ийн ямар ч чухал хүн байлаа гэсэн энэ цагт энэ өдөр надаар ирээд уулзах боломжгүй надтай хамт цуглаанд явуул гэж хэлээд гараа явж исэн удаа би.
Тэгээ сүүлдээ хүмүүс ирж надад цаад болохоо болдгоо л доо. За манайхан зарим нь тэгж идэг яасан бэ гэсэн. Өө хүн ирээд тэгээд гарч чадсангүй харин хүн ирээд гэж. За энэ бол нөх их тэгж тоочод ах шалтгаан гэж би бол хэлэхгүй. Шалтгаан байж магадгүй. Тийм учраас ерөөсөө л цуглаандаа очно гэдэг нь миний хувьд ямар их чухал зүйл, үн цэнтэй зүйл юм бэ гэдгийгээ би тогтцсон цагт манай Тэмбгайн ирж байгаа юм. Би ямар ч их чухал юмтай болж байгаа юм. Хаа холын алсын газрын тэр хамаагүй одоо манайх гачуурт руу нүүсэн би эхлээд бол яг өөрөө ингэж боддог байсан. За би хаяанд нь суучаад энэ холоос явдаг улсуудыг мэдэхгүй байгаа юм байна да хөөрхөн амтай би ч хаяанда тав алхаал ордог газар байгаа штэ гэж боддог байсан. Одоо гачуурт руу нүүснээсээ хойш бол би тэр ойлголтоо болсон. Хол гэж байдаггүй юм байна. А цуглаандаа явъя, цуглааныхаа хүмүүстэй уулзъя, эзэнтэйгээ одоо учрал руу оръё. Оршихуй дотор орё гэж хүсэж байгаа тохиолдол чин хүслих байх юм бол холын газар гэж юм байдгүй юм байна гэдэг дүгнэлтэнд би одоо хүрж байгаа л да. Гачууртаас яаж игээл гарахад яаж игээл би заримдаа эднээс төрүүлээд гардаг автобусаар яваад хүрээд ирдэг. За орой заримдаа цуглаантай байжгаад оройтоод 9 мэс гээд болоод бараг л 8:39 тэр болж заримдаа бүтэн сая өдөр би нөгөө баяргаас хоцорчхороо тэгж явж исэн. Тэгж яхад яаж игээл унаа олддог яаж игээл би харьдаг тэр надад ядрал биш байдаг. Надад би ерөөсө баяр хөөртэй харьдаг. Би оройтцсан байна. Би ядарч явна. Би автобусын дотор айгүй хэцүү байна гэдэг бодол надад байдаггүй. Заримдаа надад хүмүүс суудал тавихгүй ч байдаг. Тэглээч гэсэн би баярлаад баяртай явдаг. Яагаад гэвэл тэр хүч надад нөгөө цуглаандаа очсноос мань гарч байгаа юм. Миний тэр ах дүүстэйгээ одоо уулзаад эзнийхээ үгэн дотор ороод эзний үгээс тэр үгийг аваад нөхрөлсөн тэр хүч ирсэн учраас би баярлаад юу яасан тэр хол явж байгаагаа бодохч ямар ч юугүй айгүй баяртай тийм гоё үг байсан тэгж ярьжсэн тэр маань тэгээ зайлбараад энэ маань ингээд гэдэг л юм толгой дотор орж ирэхээс биш ерөөсөө ямар нэгэн тийм холоос явж гэн хэцүү байна нэг тийм хүнийтэй уулзахаа алдчихлаач байд юм тийм юм ерөөсөө толгойд орохгүй юм л да. Тэгэхээр би та бүхнийг яг амьдрал руу оруулаад өнөөдөр тэгвэл Паул элчийн үе 1-р 100 байна. Давид хааны үе манай тооллын өмнөх 1000-ад оны өмнөх үе байна. Тэгээд тийм үеийн хүмүүсийн тэр гал халуун сэтгэл өнөөдөр бидний дотор тэгвэл байх боломжтой гэж би хэлэх гээд байгаа юм. Яа тэгвэл энийг хэлж байгаа шалтгаан маань эзэн өөрөө хэлсэн шүү дээ. Еврей номын 13 дээр нь байдаг лөө Еврей номон дээр 13:8 баха. Есүс Христ өчигдөрч өнөөдөрч үрд мөнхөд хэвээрээ гэсэн тийм ишлэл байдаг. Манай тооллын өмнөх 1000-ад оны үед Есүс Христ хүн болж мэдлээгүй байсан ч гэсэндээ Бурхан эцгийн гурвлын нэг л гишүүн нь Есүс Христ Давидтай уулзж исэн гэж хэлэхэд би болно гэж боддог. Бурхантай л уулзсан бол Есүстэй уулзсан гэсэн үг. Манай тооллын 1000-ад оны өмнө. А тэгвэл манай тооллын 1-р 100-ны үед Паул элчтэй Есүс өөрөө биечлэн уулзсан. Дахин амьлаад энэ дэлхийд хурж ирээд бидний төлөө амиа өгөөд алагдаад бидний гэм нүглийг өөр дээрээ аваад хамаг зовлонгийн маань өөр дээрээ авч үрээд алагдаад дахин амьлаад оршуулганыхаа дараа гарч ирчээд дээш одцсныхаа дараа дахиад Тэнгэрээс Паул элч рүү хурж ирж уулзсан. Тэр Есүс 1-р 100-ны үеийн Есүс. А өнөөдрийн 21-р 100-ны та бид нарын итгэж шүтэж бишрээд магтаад байгаа Есүс хоёр адилхан. Нэг л Есүс. Өнөөдөр ч гэсэн Есүс амьд байгаа. Яг л тэр нэг л тэр хүмүүст үйлчилж исэн Есүс, тэр хүмүүсийн харилцаж исэн Есүс, өнөөдөр та бид нартай харилцаж байгаа Есүс мөн шүү дээ. Яг адилхан. Бид нар тэдний авж исэн тэр ирч хүчийг, тэдний авж исэн тэр сайхан оршихуйг бид нар авж байгаа боломж биднэрт байгаа. Бид нар авдаг. Манай хүмүүс мэдэрдэг хүмүүс байгаа. Аваад дурлаад шунаад байгаа учраас манай хүмүүс зуураад байдаг. Зуураад байгаа учраас ямар ч зовлон тэр хүний амьдралд тохиолдож исэн эзнээсээ буцдаггүй, няцдаггүй явж байгаа итгэл зоригтой хүмүүс манад байгаа. Олон жишээ байна. Бид нар дунд байж байгаа. Маш олон жишээ байгаа. Яагаад ингэж байгаа гэхээр энэ Есүс адилхан учраас. Нэг л Есүс учраас. Тэр Есүс өнөөдөр ч та бид нартай уулзах юм бол тэр хүчийг өгдөг учраас л бид нар өнөөдөр эзнийгээ зуурахын сайхныг үнэндээ эзний оршихуй дотор байх ямар гайхамшигтай юм бэ? Ямар агуу юм бэ? Энэ оршихугаас хинч намайг битгий холдуулаасай. Хинч битгий салгаасай. Юу ч битгий орж ирээсэй энэ оршихуй дундуур. Яг ийм байдлаар бид нар хувьчилсан харилцааг эзэнтэйгээ уулзах тэр харилцаагаа хөгжүүлэх юм бол биднэрт тэр замын бөглөө, тэр одоо завгүйдэл, тэр хэцүү одоо мөнгө төгрөг дутмаг байдал бид нар мөнгө төгрөг дутаад ирэхээрээ санхүүгээр жаахан дутаал нэмгрээд ирэхээрээ за ажиллаа хийхгүй бол горьгүндээ за энэ удаа ч ёстой боли ёстой нэг зүтгэчээ ажиллаад хийчихье гэд ажиллаа зүтгүүлээд байгаа юм л да. Тэгээ энэ асуудал бол асуудал биш ээ. Бид нар эзэнтэйгээ оршихуй дотор нь явж байхад бидний одоо тэр Паул илч хэлж штэ тий зүудрэл, зүтгэл, өлдөл, цангал, ядрал, ноорл
одоо нүдүүлсэн би ноорцсон ноорхоо хувцастай ч явсан юм шиг байгаа. Ноорл гэж орчуулсан байна манай шинэ орчуулга дээр одоо энийг дандаа нэр үгээр орчуулсан байна. Тэгвэл ийм юм бол юу ч биш ээ. Юу ч биш. Хэрвээ би оршихуй дотор явж байгаа юм бол миний надтай хамт явж байгаа Есүсийн оршихуй миний уулзж байгаа хүмүүс рүү заавал хүрнэ. Заавал мэдрэгдэнэ. Очино. Тэгээд би ах дүүстэй тэр оршихуйгаа дамжуулнаа гэсэн үг. Эсвэл итгэдэггүй хүн тэр оршихуйтай надтай уулзах юм бол энэ хүнээс нэг арай л нэг өөр юм л мэдрэгдээд байна гэдгийг угаасаа аянда мэдээд дагаад идэгин. Дагаа салахгүй ярих гээд юм яриа мараа өдөөд үүсгээд тэгээ хамт байх гээд байдаг. Тэр юу юм бэ гэвэл тэр би биш штэ. Тэр бол та биш, би биш. Тэр бол надтай хамт явж байгаа Есүсийн оршихуй байгаа. Тэр Есүсийн тэр оршихуй, Бурхны оршихуй, амьд Есүсийн оршихуй байгаа учраас тэр хүнийг татаад байгаа. Миний дотроос. Тийм үед бид нар сайн мэдээ ярих юм бол тэр гайхамшигтайгаар хүрдэг. Гайхамшигтайгаар үйлчилдэг. Тийм болохоор бид нар өнөөдөр эзнээс бид нар дуудлагыг авахдаа эзний сайн мэдээг хүргэхийн төлөө дуудлага авсан байгаа. Өнөөдөр бид нар энэ дэлхий дээр эзэн биднийг эхийн хөвлийн дотор байхад сонгож аваад эхийн хөвлөгөөс ч өмнө штэ. Яг үндэ бол бид нар одоо 2 дахь өдрийн бүлгийнхээ Эфес номыг явж байгаа л да. Зүгээр далиндуулаад энд хэлчихэд Эфес номыг 2 дахь өдрийн багийнхантай нийлээд бас судлаа, цуг явъя гэж байгаа хүн байвал хэнийг ч гэсэн эрхийг хорихгүй бид нар үд хаалга нээлттэй байгаа шүү. 2 дахь өдрийн ороо 6:30-аас бид нар цуглааныхаа ажлын байран дээр цуглаж байгаа. Маш сайхан цаг байгаа. Би тэнд цуглаж байгаа хүмүүс ерөөлийн хүртэж байгаа. Ивэл ашиг шимийг авж байгаа гэж би баттай хэлж чадна. Ягаад гэвэл эзэн тэнд ажиллаа хийдэг. Оршихуй дотор нь байдаг. Тэгээ тэнд ирж болно шүү гэд та нарыгаа уриалж байгаа. Тэгээ тэнд явж байхад Эфес номон дээр юу гэж хэлж ирсэн гэхээр дэлхийн суураас өмнө бид нарыг сонгоод авчихсан гэж бид нар үз. Эзэн бурхан бид нарыг дэлхийн суурийг тогтоохоос өмнөө бид нарыг сонгосон. Эзний тэр гайхамшигтай мэрэгэн оюун ухаан дотор бид нарын төрөөгүй бие махбод байж л байсан. Эзэн тэр л төрөөгүй байхад маань дэлхийн суураас өмнө сонгож аваад хайрлсан тэр эзэн өнөөдөр бид нартай уулзмаар байгаа юм. Бид нартай хамт баймаар байгаа юм. Бид нарт үгээ сонсгомоор байгаа юм. Бид нарын зүрх сэтгэлийг яг ингэж нөгөө нэг аваа таныг би санаад байна гэж инэрлэгийн хэлжсэн шиг содноо чамайг би санаад байна гэж бурхан минь өнөөдөр хамт баймаар байгаа юм. Би бас заримдаа бурхан таныг санаж байна гэд очимоор байгаа юм өөрөө. Бүр яг тэр инэрл би хоёр талаас нь хараад байна л. Аав руугаа би аав би таныг санаад байна гэж хэлдэг шиг яг чин сэтгэлээсээ бурхан би таныг санаад байна. Би тантай харилцаж чадахгүй байна. Бурхан минь намайгаа уучлаач. Та надад ингээд өөрийгөө бүр ингээд илчлээд өгөөч. Та надад баригдаач. Та надад олдооч гэхэд эзэн баригддаг, олддог эзэн байгаа штэ. Тэгээ манай сүүлийн үед ирж байгаа шинэ хүмүүс маань харин бурхныг их ярьж хайж байгаа шүү дээ. Би тэрэнд нь маш их баярлаад урам авдаг. Би шинэ хүмүүстэйгээ уулзаад бүтэн сая өдрийн цуглааны дараа цуглаан хийгээд харихтаа маш их баяр хөөртэй ирч хүчтэй харьдаг. Яагаад гэвэл эднэр дотор байгаа Есүсийг би мэдэрдэг. Тэгээд эднэрт ойлгуулад байгаа юмыг би ойлгож авдаг. Тэгээ яадгүй гэхээр эднэр маань юу гэж хэлдэг вэ гэхээр Есүсийг хайгаал байгаа гэдэг юм. Ирээл байгаа бүр уулзчих юмсан гэж хайгаад байгаа. Ирээд байгаа. Хөөгд байгаа хойноос нь яваад байгаа гэж ярьж байгаа. Тэгээ үг болгоныг айгүй шимтэд сонсдог. Үгийг сонсохоор баярлдаг. Тэгээ энэ бол амьд Есүс тэр хүмүүсийн дотор ариун сүнсээрээ оршоод ажиллаад байгаагийн шинж юм аа. Тэгээ эднэрээсээ би эргээд урам зориг авдаг юм аа. Тэгвэл та бид нар бие биентэйгээ уулзах нь ямар чухал юм бэ гэдгийг хоёр дахь юмыг би бас хэлэх гээд байна л да. Бид нар Бурхантайгаа уулзаж явах юм бол Есүстэй харилцах харилцаа биднэрт амьдараа байж л байх юм бол бид нар бусдтайгаа уулзахдаа би Есүсийг түнд хүргэж байгаа гэсэн үг. Эсвэл тэр хүнээс би Есүсийг авна гэсэн үг. Харна гэсэн үг. Ингэж бид нар дээшээгээ бурхан эзэгтэйгээ бас эзэн аврагч эзэн Есүстэйгээ харилцаад ариун сүнснийхэн тусламжаар бурхан гурван ажил хийж байгаа шүү дээ. Бурхан гурван чинь нэг л юм чинь. Тэр оршихуй дотор аваад хажуу тийшээгээ би бусад ахын дүүстэйгээ буцаагаад нөгөө тэндээс авсан ирч хүч, тэндээс авсан тэр их хайр, тэндээс авсан тэр их баяр баясгалангаа буцаагаад би нөгөө хажуу талдаа байгаа нөхдүүд рүүгээ би бас дамжуулах үүрэгтэй. Бас тэднэрээсээ би авах үүрэгтэй. Ингээд харилцан ерөөсөө ийм эргэлтэн дотор бидний оршихуй доторх харилцаа маань эргэлтэн дотор явж явах юм бол бидний хүсэж байгаа одоо эзэнтэй сайхан үйлчилчих юмсан, эзний оршихуй дотор явах юмсан, эзэнтэйгээ эзнийхээ үгийг сайн ойлгодог болчих юмсан, эзнийг харчих юмсан энэ дотроос би амьдралдаа бүр мэдрэх юмсан. Би нэг залбирж явахдаа эзнийгээ бүр мэдэрчих юмсан.
Эзэн надад шууд одоо тэгэл дуграад хариулдаг болоосаа ч гэдэг юм уу. Гэх мэтэр хүсэж байгаа тэр хүслүүд бол угаасаа амархан сайхан энгийн байдлаар биднэрт биелэгдэх тийм боломж байгаа. Бид нар зарим маань үдсэн амссан мэдж байгаа. Бид нар амьдрал дээр угаасаа эзэн өөрөө орж ирээд ажиллаа хийдэг байгаа. Тэгэх юм бол итгэгч биш хүн одоо нүрээрээ газар унаад за энэ одногийн итгээд байгаа бурхан чинь амьд юм байна. Энэ Есүс чинь амьд юм байна. Бурхан минь ээ гэд ёстой түрүү нэг имиж хүндлийг гисэн штэ ирэхээ те. Үнэхээр сүрдээд бурхан минь гэд өнхөрж ойчих. Тийм л байдал биднэрт уг нь байх учиртай. Бурхан минь та нарын дунд чиний дотор байгаа та нарын дунд байгаа тэр бурхан чинь амьд юм байна. Би ойлголоо. Би харлаа. Би наад Есүст чинь итгэе. Би одоо гүгэдэе. Яадаг гинэ али надад заагаад өгөөрэй. Али би наад цуглаан чи яаж явах вэ? Би яаж наад Есүсийг чинь олоод таньдаг болчих вэ? Али надад заагаад өгөөч гэд хүн өөрөө гүүгээд өөрөө дуудаад өөрөө ирээд өөрөө хайгаад даллаад ингээд гүүгээд ингээд холоос хүрээд ирэхээр тийм хэмжээний оршихуй бид нар дунд байх учиртай. Тэгээ тэгэх юм болохоор би ах дүүсээ юу гэж ятгаж урамшуулах гээд байна вэ гэхээр за бүгдээрээ Давид хаанд байсан тийм сэтгэлээр эзэн дотор оршихуй дотор нь байж яа. Эзнийхээ үгийг тэгж уншия. Эзэнтэйгээ тийм маягаар харилцъя. За эхний ээлжин жаахан болохгүй байвал Давид хааны дуулалыг уншия. За өөрийнхөө болгоод Давидын оронд өөрийгөө тавиад тэгээ тийшээ уншиж хэлээ л да хамаагүй. Хоёрдугаарт нь би хэрвээ тэгж явбал Паул элчиг тэр хүчийг би авъя л гэж байгаа бол эзэн минь та Паул элчид харуулсан тэр юм надад харуулж өгч. Надад тэр хүчээ өгөөч. Би өнөөдөр энэ таны яг тэр Паул элчи явсан шиг би таны сайн мэдээний төлөө явмаар байна. Тийм зүрхээр би миний зүрх сайн мэдээний төлөө цоглуулмаар байна би зүрхээ. Та тэгж өгөөч гэж одоо эзнээсээ гуйх хэрэгтэй юм шиг байна. Тэгээд би бодсон тэгээд нөгөө энэ зүйлийг уншаал ингээл одоо бодоол сэдвийг бодоол одоо яг ямар маягаар аль үгнээс аваад хуваалцах вэ? Ямар сэдв чиглэлээр ярих вэ гэд ингээд бодож яхад бодогдож исэн юм энэ айгүй маш гайхамшигтай сайхан итгэлийн бааtruуд биднэрт байна штэ тий. Тэгээд эднэрт байсан энэ юмнууд чинь биднэрт байх боломж байна. Гэхдээ эднэрийн тэр эзэнтэй харилцажсэн харилцаанд л нууц нь байгаа юм байна гэдгийг л барьж авах юмсан тий. Ерөөсөө л тэдний эзэнтэй харилцажсэн харилцаан дотор нууц нь байгаа юм байна. Мосе яадаг байлаа эзэнтэй яг оршуу дотор нь суудаг байсан штэ. Яг хүн анд нөхөртөөгөө ярьж байгаа юм шиг ярьдаг байсан гэсэн. Тэгээ нүүр нь гэрэлтээд бууж ирдэг байсан. Тэр оршихуун гэрлэр. Тэрнээс нь хүмүүс имээдэг байсан. Сүрддэг байсан. Авраам яг л одоо анд нөхөртөөгөө ярьж байгаа юм шиг ярьдаг байсан. Олон сайхан жишээ биднэрт байна л да. Эстер яаж тэр одоо айхтар хааны одоо тэр одоо энэ хүнийг би хүлээж авахгүй гээл хотол толгой бүндгс болох тэр хууль журамтай хааны ордонд зөвшөөрлгүйгээр тэр тэгж зоригтой орж чадсан би тэр залуу бүсгүй. Тэр эзэнтэй харилцаан дотроос л орж ирж байгаа. Үгсэн ч би хамаагүй би энэ ажлын төлөө үхье гэд орох зориг яаж байсан юм бэ? Тэгэхээр энэ бүхэн бол бурхантай харилцааны нууцад байгаа юм байна. Бид нар бурхантай яг тэр хүмүүс яаж харилцаж байсан шиг бид нар харилцаж явах юм бол бид нар хүчээ авах юм байна. Бид нар сэлбэх юм байна гэд. Тэгээд би бодсон яг ингээд юу яаж исэн чинь хүмүүсээ урдгал та холбогдоод за ирэхгүй байгаа хүмүүс рүүгээ ярьдаг хаяа нэг яриад за яасан бэ? Ягаад цуглаандаа ирээгүй вэ? Яасан бэ? За ирээрээ гэд ингээд ярихаар за ялангуяа нэг хэсэгтээ ирэхгүй болсон хүмүүс очино гэдэг. Очино удахгүй очино очий харин очий гэж бодоол байгаа. Очий гэж бодоол байгаа очино. За одоо энэ 7 хоногт очино гэж хэлдэг. Тэгтээ ирдэггүй. За одоо ястаа яг очино гэдэг ирдэггүй. Тэгээ яагаад тэгээд идэх юм бэлээ. За 7 хоногийн дундуурх цуглаанд байна. Ирээрээ гэхээр за ирнэ гэдэг тэгээд ирдэггүй. Тэгээ би бодож исэн. Яг энэ зүйлийг уншаад залбираад ингээд бодож байхад эзэн надад ямар бодол төрүүлсэн бэ гэхээр ерөөсөө тэр хүмүүс маань хүчгүй болцсон юм байна. Ерөөсөө л яг үгүй хүн гэдэг чинь ингээд харахад айгуу сайхан бад руу явж иж магадгүй, айгуу сайхан залуу бүсгүй явж иж магадгүй, хүчтэй чадaltaй байгаа байж магадгүй. Гэхдээ харин сүнсний хувьд хүчгүй болцсон юм биш үү? Сүнсний хувьд харилцаан тасраад одоо бүр харилцаагүй болоод үхмэл болцсон байгаа юм биш үү? Тэгээ одоо толгоогоо дааж босохгүй байгаа юм биш үү? Яваад хөлөө зөөгд гიშгээд ирж чадахгүй байгаа юм биш үү тэр чинь ер нь? Хүч байхгүй байгаа юм биш үү? Тийм болохоор тэр хүчийг өгөхийн тулд одоо бид нар ирж байгаа та бид нар л тэр хүчээ аваад тэр хүн рүү явж очивол яад юм бэ? Гэр гэрээр нь очивол яад юм бэ гэдэг. Гэр гэр дээр нь очиод залбираад өгвөл яад юм бэ? Тэгээ би сая өөрөө тэр нэг юуны сайхныг амслаа л да. Манай нэг эрхээ болоо зөндөө удчихж байгаа нэг гэр бүлийн хоёр байгаа залуу гэр бүл. Нэг нь эрэгтэй нь болж бүр нилээ ирэхгүй зөндөө удцсан. Маш их сайхан галд үлтээ итгэжсэн юм уулна.
Их сайхан итгэжсэн. Тэгээд бүр гэрт нь очие гэж одоо залбирж байгаа. За эзэн минь би ч өөрөө тэнхээгүй. Би бас тэр тэнхээгүй хүний нэг байна гэж ойлгосон. Би өөрийгөө. Ягаад тэгэхээр би айл руу очие гэхээр би явахгүй байгаа байхгүй. Нэг айлд очиод залбираад үгүй. Нэг айл руу очие гэхээр би явахгүй байгаа юм. Тэгээ явахгүй байгаагаа би завгүй юм бах та. Боломжгүй л байгаа юм бах та гэсэн чинь үгүй юм а би хүчгүй байгаа юм байна. Тэгээ би бурханаас гуйсан байхгүй. Бурхан намайг явуулж өгөөч. Бүр хүч оруулаад намайг ингээд хөдөлгөөд ингээд миний хөлийг хөдөлгөөд тэр айл руу явуулж өгөөч гэсэн чи явууллаа бурхан намайг. Тэгээд би очлоо. Тэгээ очиод хамт залбирлаа. Нөхөр нь байхгүй байна. Их нэртэй жаал ярь суулаа. Тэгээд нөхөр нь хүлээлээ би нилээ их хүлээсэн чи ирлээ. За яг ирэх хүртэл нь бол би их нэртэй нилээ ярьчаад дараа нь ившээлгээд исэн. Ившээлгээл хангинт л ившээлгээд тэгээ нүдний нулимс гоожоо. Тэгээ өөрхийн нөгөө ихнэр нь санаа зовоод нөхрийгээ л дуудаад байгаа. Гү чи хааны юм бэ? Содныг ядраад ившээлгээд байна. Ядраад байна гэд нэр үнэндээ би бүр ившээлгээд байсан байхгүй бүр нүдний яг тэр би бас барай засал хийлгээд яг баринаас гараал явж исэн бүр унтах гад болдгоо ившээлгээд. Тэгсэн ч гэсэн би хүлээгээ суугаад байсан чи ирлээ. За тэгэл ирээл уулзаал ярьсан чинь ямар хүчтэнхээ наад би миний толгой молгоо бүр нөгөө нойр мойр чинь байхгүй. Бүр баярлаад бид гуруулаа бурхнаа магтаад хил амаа олохгүй магтаад залбираад хамтдаа бөөн сүнсний оршихуй дотор би хөл газар хүрэхгүй гэрлүүгээ харсан. Гэхдээ тэгвэл хүчгүй яваа би чинь нөгөө нэгэн дээр очиод залбирахаараа хүч орчдөг юм биш үү гэдэг юмыг би ойлголоо л доо. Үгүй тэр хүч чинь тэндээс ирдэг юм байна. Тэр нөгөө нэгнийхээ төлөө залбираад хамтдаа цуглаад нэг гуруулаа цуг суугаад уншихад чинь цуг байх чинь тэндээс гардаг юм биш үү тэр чинь ер нь. Тэр баяр хөөр чинь тэндээс ирээд байгаа юм биш үү. Тэгээ би бүр маш их баяр хөөртэй харьсан л да гэрлүүгээ. Би машинаас хоцорсон гэхдээ хамаагүй би автобусаар өстө баярлаа. Өстө дуудуулаад баярлаад бараг л дуу зохиод дуулах нь холгүй тэгэж харьсан. Тэгээ би та нарыг юу гэж уриалах гэдэг юм гэхээр тамина та хэдмэн жаахан тэнхээтэйгээрээ ирээд байгаа тэнхээтэйгээрээ тэр тэнхээгээрээ нэг залбирж байгаа тэгээд нөгөө хүн лүгөө очооч. Тэр хүнийхээ төлөө залбираад өгөөч хамтдаа залбираад өг. Библиэсээ уншаад өг. Тэгээд нөгөө хүнээ босгоод аваад цуглаандаа хүрээд ирээч гэж би уриалмаар байна л да. Тэгээ энэ маань бидний өнөө Паул элчийн тэр хідэн одоо даалаа тэнгисийг гатлаад ч юм уу хідэн хотыг дамжаад явж исэн юм шиг юм өнөөдөр бидний хувьд үл юм шиг байна гэж би бодоод байна л да. Бидний хувьд өнөөдөр нэг ийм юм хийчихтэл ер нь тэр Паулын аян шиг юм болчих гээд байгаа юм биш үү? Ер нь хэдүүлээ Паулын аяны замаар ингээд нэг хот дотроо бие биен лүгээ явуул яасан юм бэ? Хүч зориг гуйж агаад бие биен дээр очиод залбираад өгүүл яасан юм бэ? Нэг хоёр ишлэл өглөө аваад уншижсэн чинь сайхан санагдаад байвал тэрийг нөгөө хүндээ хэлээд өгүүл яад юм бэ те? Ийм ажил хийвэл яасан гэсэн ийм л ураа дуудлага гаргамаар санагдлаа л да. Тэгээ миний уншаад явж байхад маань одоо гол одоо эзэн надтай яриад исэн хүмүүстэйгээ ийм л ямиг хуваалцаач. Иймэрхүү юм чамд ч гэсэн хэрэгтэй байна. Чамд хэрэгтэй байгаа бол бусдад ч бас хэрэгтэй байгаа. Энийг хуваалцаач гэж хүсэж байна гэж бодож гин. Тэгээд би ямар сайнтай Паул аян гэд нэрлжүүл яад юм бэ? Энэ цуглаана гэд хүмүүстэйгээ ярьсан. Яг энэгээр өдөгдөд исэн л да. Гэхдээ Паул аян гэж нэрлэхээр арайч нэг биш. Тэгээ ямар ч байсан бурхныг ирж хайх гэдэг л юм байна бид нар. Тэгээ бурхантай харилцаа хувийн харилцааны чинь нууц тэр хүмүүст байсан байх. Тэрийг олж мэдээд харилцчих юм бол өнөөдөр бид нар дотроо байгаа хүмүүсээс тэр бурхантай харилцдаг харилцаанаас нь сурах юм бол бид нарт тэр хүч нь ирэх юм байна гэж би ойлголоо. Тэгээ бие биенийхээ төлөө залбирж өгөх нь чухал юм байна. Тэгээ би одоо яг энэ цагт би бас дахиад залбирая гэж бодож байна. Бүгдээрээ би нэг хэдэн минут чимээгүй бай. Нэг хэдэн минут чимээгүй бурхны оршихуй дотор орё бүгдээрээ. А яг тэр чимээгүй байдал дотор саяын үгээр та нарыг бурхан яаж ятгсан бэ те? Үгээр та нарыг бурхан зэмлж гин үү? Эсвэл ятгаж гин үү? Эсвэл уриалж гин үү? Эсвэл түлхэж гин үү? Тийм татж гин үү? Яаж энэ тэрийг мэдрэх гээд үзье хэдүүлээ. Бурханы дуу хоолойг сонсох гээд үзье. Яг одоо юу хэлж байгаа юм бол надад бурхан те? Ямар шийдвэр гаргамаар байгаа юм бол? Ямар зорилтонд хүрмээр байгаа юм бол? Тэрийгэ бодъё. Тэгээ нэг минут хэртээ бодоод чимээгүй сууя. Тэгээд дараа нь дугуурмаар байгаа хүнийг би дуграач гэж хүсэж байна л да. Нэг минутын дараагаар яг дугуурмаар санагдаад эзэн сая ажиллаад дугуурмаар байгаа хүн дуграад залбираач. Хамгийн сүүлд нь би залбирая. Ингээд энэ цагаа дуусгая гэж уриалж байна. За 1 минут бурхны оршихуй дотор бүгдээрээ чимээгүй яг саяны үгээр бурхан та нартай яаж ярихыг та бидэнтэй сонсъё. Эзэн бурхан минь танда баярлалаа. Тэгээ та үнэхээр өөрийнхөө гайхамшигтай тэр ариун сүнсээр ажиллаа хийж та манай биднэрт өөрийнхөө үгийг өгсөн гэж итгэж байна эзэн аав минь. Ямар ч байсан таны гайхамшигтай амьд үг бидний зүрх сэтгэлд орсон байгаа гэж итгэж байгаа. Тэгээ эзэн минь амьд Есүс та өнөөдөр ч үрд мөнхөд хэвээр эзэн Есүс та биднэртэй харилцахыг хүсэж байгаа. Та биднэртэй харилцаж байгаа. Таны оршихуй дотор биднийг үргэлж яваасаа гэж та хүсэж байгаа. Тэгээ эзэн минь та манай амьд хүл чуулганы гишүүнийг бүрийг эзэн та өөрийнхөө
харилцаан дотор та өөртөө маш ойр дотны тантай бүр дотны найзтайгаа хүн яаж харилцдаг вэ? Ээж аавтайгаа хүн яаж харилцдаг вэ? Яг тийм маягаар эзэн бүр хамгийн дотны хань ижилтэйгээ хүн яаж доторх зүрх сэтгэлээ уудалж ярьдیں۔ Яг тийм маягаар эзэн та харилцаатай байхыг та зөвшөөрж өгөөч гэж гуйж байна эзэн минь. Та харилцаатай яваа нэг нь улам бүр тэр харилцааг хөгжүүлж өгөөч гэж гуйж байна эзэн минь. Эзэн минь амьд эзэн та өөрөө бидний дунд ажиллаж, та өөрөө бидний дотроос ярьж, бидний дотроос үйлдээч гэж танаас гуйж байна эзэн минь. Та энд байх хугацаанд эзэн минь та өөрийнхөө гайхамшигтай оршихуугаар биднийг хооронд нь холбож өгөөрэй. Биднийг хооронд нь нэгтгэж өгөөрэй эзэн минь. Бид нар бие биенээс урам зориг авахд та ажиллаа хийгээч эзэн, та урамшуулж өгөөч, та ажиллаж өгөөч эзэн, та бидний дотроос ятгах өгөөч, та бидний дотроос ярьж өгөөч гэж гуйж байна эзэн минь. Эзэн минь бид нар бие биентэйгээ маш сайн харилцаа тогтоогоод үнэхээр бие биенийгаа гэж хүсдэг тэмүүлдэг, та бие биенийгаа уулзаж танихаараа таныг гэж хардаг, таны оршихуй дотор байна гэж мэдэрдэг. Үнэхээр таны оршихуйн баяр гэрэл дотор баяр хөөртэйгээр эзэн таны сайн мэдээний төлөө хүчтэй, зоригтой, галтай, дүлтэй, урамтай урагшаа явахад эзэн та биднэрт хүч өгөөч гэж танаас гуйж байна эзэн минь. Эзэн минь бидний зүрхэнд галыг асааж өгөөч гэж гуйж байна эзэн. Тэр галыг та тосолж, тос нэмж та бадрааж өгөөч гэж гуйж байна эзэн минь. Эзэн минь та энэ Монголын ард түмэн лөө та биднийг илгээсэн учраас эзэн таны тэр хүчийг аваад бид нар энэ Улаанбаатар дотор бие биен лүгээ эхэлж яваад дараа нь бус руугаа явах тэр боломжийг гаргаж өгөөч гэж гуйж байна эзэн минь. Эзэн минь бид нар таны оршихуй дотор гайхамшигтай ажил хэрэгүүдийг тэр олон зууны тэртээ тийгдэжсэн тэр гайхамшгуудыг үйлдэж тэр гайхамшигтай ажлуудыг хийхэд та бид нарт тэр хүчийг өгөөч. Та Есүс хэвээрээ учраас та бидний дотроош ажиллаач гэж гуйж байна эзэн минь. Тэгээ баярлалаа эзэн энэ ирэх цагуудыг та бүгдийн дүүрэн өрөөж өгөөрэй. Бид нартай хамт яг оршихуй доторт нь байж өгөөрэй. Бид нартай үргэлж хамт байгаарай гэж гуйж байна эзэн минь. Тэгээ баярлалаа эзэн Есүс танд алдрыг өргөе. Хүүхдүүдтэй маань ч гэсэн та хамт байгаарай. Энэ өдрүүдэд эзэн та биднэрт өөрийгөө гайхамшигтайгаар илчилж таныг харсан бид нар Саул болж өөрчлөгдөд явж исэн замаасаа 180 гараас сэргэж таны үйл хэрэг, таны үнний төлөө, таны сайн мэдээний төлөө амь насаа үл хайхран золин явж исэн аюул дөртөй явж исэн шиг эзэн бид нар өнөөдөр энд байгаа саадуудыг даван явахад та тэр хүчийг өгөөрэй гэж эзэн Есүсийн нэрээр гуйлаа. Аамен.